За, эзний өдрийн дөргийг та бүхэндээ. За, энэ би өнөөдөр та бүхэндээ эзний үгийг хүргэж үйлчлэхээр та бүхэнд оролцуулсан байна. Тэгээд үгийн цагаар орохоос өмнө онцгой дүнсээ Магдалины цагаар анзаарсан бол манай Магдалины өвчтөний багийнхны хүчин тоглолт тэр өхийн хойр төмөр нэг л өөр байлээ. Үнэхээр сайхан үйлчилж ийн гэж бас урамшуулмаар байна. Тэгээд бас юуны нөгөө Магдалины үеэр ийшээ хойрлын хүүхдийн өрөөрөө нэг ороод гарсан чинь ямар гоё цэвэр тунгалаг студийн бичлэг шиг дагуулж байна. Тэгээд бүгдээрээ энэ альва сайхан болж байгаа зүйлийн арталт маш их хүмүүсийн нүр хөдөлмөр байдаг учраас ингэж хөдөлмөр зүтгэл гаргаж байгаа энэ хоёр багийнхандаа нэг удаа эзний нэрээр баяр хүргээл талархлаа. За, өнөөдрийн эзний үгийн үйлчлэлийн цагийг сэдвийг нь урсан баталгаа яагаад гэдэг сэдв тавьсан байна. За, Библиэд агуу захирамж хэмээн нэрлэгдсэн эзэн Иесусийн нэгэн тушаал байдгийг жууланд олон жил явсан хүмүүс бол ер нь бүгдээрээ мэдж байна. Матай номын 28 дугаар бүлгийн 19-с 20 дээр хэлсэн. Иймээс та нар яв бүх үндэстнийг дагалдуулах түн. Эцэг хүү ариун сүнсийн нэрээр тэдэнд баптизм хүртээ. Та нар тушаасан бүгдийг нь сахин биелүүлэхийг тэдэнд за харагтун үеийн төгсөл хүртэл би та нартай үргэлж хамт байх болно гэж айлдав. За Библиэд бас илээдгүй олон байдаг. Яг тушаалын шин чанартайгаар хэлсэн. Ямар нэгэн өөр дагалдуулах, зөвлөрүүлэх нөхцөл байхгүйгээр тушаасан үйл өгүүдийг ашигласан тэр хэсгүүдийн нэг бол яхад маань юм байна тийм. Үндэснүүдийг дагалдуулах түн баптизм хүртээ гэж хэлсэн байна. За, баптизм хүртэх гэдэг үгийг баптизм гэдэг үг бол булхах, угаах гэсэн утгатай үг. Тэгээ монгол хэлээр бол бид нар усан баталгаа гэж орчуулдаг. Түрүүний хатнаа дүүгийн маань уншсан Библи дээр бол бүр их нөгөө тэр арай сүүлийн үе орчуулга байх шиг байсан тий. Тийм усаар угаах түн тий. Батлах та усаар угаах түн гэсэн утгатай үг хэрэгэлсэн байсан. За ер нь бол итгэлээ батлан усаар угаалгах ийг усан баптизм эсвэл усан баталгаа гэсэн үгнүүдээр бид нар ярьж зансан байдаг бахнэ. За энэ өөрөө эзэн бурхны эзэн Иесус Христийн тушаасан тушаал. За тэрнээс гадна Матай номын 3-ын 13-аас 17 гэс бүгдээр уншицгаая. Тэгээд Иоханаар баптизм хүртэхийн тулд Галилаас Йорданд байгаа түүн дээр Есүс очив гэсэн байна. Есүс өөрөө очсон мэт те. Харин Иохан би танаар баптизм хүртэх учиртай атал. За энийг би монгол үгээр жоох энгийн болгож та бүхэнд хэлж өгье. Би танаар угаалгах ёстой байтал гэсэн утгатай байх нь те. Та над дээр ирэх нь инүү гэд түүнийг болиулахыг оролдтол Иесус хариуд нь одоо ёсоор нь болго. Ингэснээрээ аливаа зөвхт байдлыг гүйцэтгүүлэх нь бидэнд зохицож байна гэж хэлэхэд тэр түүнд зөвшөөрөв. Иесус баптизм хүртээд голын уснаас даруй гарах үед гинт тэнгэр заагдаж Бурхны сүнс тагтаа мэт бууж түүн дээр ирэхийг тэр харлаа. Тэнгэрээс үзэх түн хайрт хүмүн инэлээ. Таалалмын түүнд оршдог гих дуун гарлаа гэсэн. За итгэгч хүний амьдралд 3 том ёслол байдаг. За та бүхэн маань энэ 3 том ёслолыг нэрлэж боломж байна уу? 3 том ёслол. Яг зөв. Гэр бүл болох ёслол. За. Усан баталгаа. Яг зөв. Оршуулах ёслол. За энэ 3 том ёслогоо бид гэрлэх ёслолыг яагаад хийдэг вэ? Гэрлэх ёслолыг бид яагаад хийх юм бол? Тийм тий. За хайраа батлан харуулахын тулд өөрөөр хэлбэл би энэ бүсгүй энэ залууд хайртай. Тэгээд бид хоёр эзэн бурхны замаар хамтдаа алхаж нэгэн гэр бүлийг энэ өдрөөс эхлэн байгуулж байна гэж тий. За хөрмийн тунхаг үгэн дээр бол өвчтэй, зовлонтой, өвчтэй эрүүл, жаргалтай, зовлонтой ямар ч үед би чамайг хайрлан
халамжилж, итгэн дэмжиж, хүндлэн амьдралаа хуваалцах болно гэсэн утгатай тэр амлалтыг хэлж идэг. Хөгжилтэйгээр нь харах юм бол бас магадгүй хормын ёслол өөрөө миний хайртай энэ сайхан бүсгүй, энэ сайхан залуу өнөөдрөөс эхлээд минийх болсон. Тийм болохоор энэ бүсгүйд сайн хайрт сонирхож сайн байдаг залуучууд өнөөдрөөс эхлээд бүх үйл ажиллагаагаа зогсооно гэсэн утгыг илэрхийлэх үү. За энэ сайхан залуу бол миний эр нөхрөө. Тэгээд энэ өдрөөс эхлээд бүсгүйчүүд та нар энэ сайхан залуугийн өөртөө татах аливаа үйл ажиллагаагаа зогсооно гэсэн зарлан тунхаглалт байж болох уу? За гэхдээ тэрнээс илүүтэйгээр хамгийн чухал нь бид эзэн бурхан дотор энэ гэр бүлийг зохицлон байгуулнаа. Гарцаагүй шийдсэн юм аа гэж зарлан тунхагладаг байна. 2012 оны 8 сарын 1-нд манай гэр бүл улсдаа гэрэлтэй бүртгүүлээд тэгээ бүртгүүлж хахад маань гэрчээр манай ээж нөгөө нэг байгаад нэг бүртгэл хийхэд бол бид төрийн байгууллага дээр очдөг штеп. Тэгээд ээж маань ингээ нөлөөс цэйлгнээд тэ яг гарын үсэг зурх тэр үед бас нэрээ юу лээ гэж бас бодогдоод ингээд үнэхээр хариуцлагатай мөч байдаг. Яг тэрнтэй адилхан 3 хоногийн дараа бид хоёр гэр бүл болох ёслолоо 2012 оны 8 сарын 11-нд хийжсэн. Тэр нөгөө улсын бүртгэлтэй бүртгүүлэх тэр бүртгэлийн үйл явц айгүй хариуцлагатай үйл явц юм байна гэж бодсон чинь хормын гэрлэх ёслол бол тэгэхэд нэг 350 гаруй зочид ирсэн тий. Тэр бүр илүү айхтар хариуцлагатай ёслол байсан. Бүх хүмүүсийг урдаа хайртай дотны бүх хүмүүсээс зогсоож агаад энэ бүсгүй бол миний хайртай бүсгүй. Тэгээд энэ амьдралыг бид хоёр хамт тулгуурлана гэж амлаж байгаа. Тэгээд тэр хормын ёслол дээр ажиллаж байсан пастор маань их мөнх пастор байсан. Пастрын тэр үед хэлсэн сургаал нэг ойролцоогоор 20 минут тавьцаа үргэлжилсэн байх гэж боддгийн. Гэхдээ тэр сургаал ингээд одоо бодоход нэг айгүй яг ийм чухал өгүүлбэрээс бусд нь бүгд санаанд байхгүй болсон. Гэтэ энэ өгүүлбэр маш чухал өгүүлбэр байсан. Хүндлэл хайрыг ургуулж, хайр хүндлэлийг усалдаг гэсэн үгийг тээжлүүлсэн надад. Хүндлээд л байвал хайрлуулаад авах юм аа. Хайрлаад л авах юм бол хүндлүүлээд л байх юм аа гэдэг утга явж байгаа. За энэ хоёр дэг гэр бүл тогтох юм аа гэж хэлсэн. Тэгээд үнэхээр ой танд минь ортол номлож чадсан их мөнх пастартаа магадгүй YouTube-ийн бичлэг үзэж байгаа бол талархал илэрхийлье. Тэгээд бид хоёр нь гайгүй яваа шүү гэж. За хормын ёслол. Бид хормын ёслыг гэрлэх ёслыг бид нэр ийм учраас хийдэг байхан тийм. Дөрөв хэлсэн. 3 том ёслын нэг нь оршуулах ёслол. Оршуулах ёслыг бид яагаад хийдэг вэ? Бидний Монголын уламжлалт оршуулах ёслын үйл явц зан үйлийг ерхэд нь ажиглаад авах юм бол энэ бол гэхдээ миний бодол хэдэн зүйлийг анзаарч болох юм санагдсан. Нэгдүгээрт сайн төрлийг олуулах гэдэг ойлголт явж байгаа. Энэ хүн ингээд бид нар энэ ёслолыг энэ ажил явдлыг гэж бид нар ярьдаг те. Айгу ажил хэрэгцээ ярьдаг. За энэ ёслолыг бид нар сайн хийх юм бол сайн төрлийг олно те. Бас намыг нь хийх хэрэгтэй гэх мэтчлэн гэрэмүүд ярьж байгаа. Бас үйлдэлсэн хүмүүсийн сэтгэлийг тайлбарлахын тулд явагдаж байгаа зүйлүүд маш их ажиглагддаг юм шиг санагддаг. Тэр ёслол сайн болж иж үлдэж байгаа хүмүүс нь ерөөхдөө сэтгэл тайван үлдэх гээд байгаа юм шиг тийм. Эсвэл үлдсэн хүмүүсийг нь үхлийн сүнснээс хамгаалахын тулд бас янз янзын зан үйлүүд явагддаг. Газар дээр нь нөгөө хүнээ хөдөөлүүлчихэд буцаад явж байхдаа бид нар хоёр галны хоорондоор гардаг ямар учиртай. Үхлийн сүнсийг төөрүүлж ийна гэдэг санаа тэнд яваад идэг тийм. Өөрөөр хэлбэл энэ үхэл гэдэг зүйл дахин үргэлжилж бидний эргэн тойронд үргэлжлэхгүй байгаасаа гэсэн санаа явж байгаа юм шиг санагддаг. За би энэ зүйлүүдийг хитрхи мэдэхгүйгээр мэдвэрхийж болохгүй учраас зүгээр миний хувьд тийг санагдсанаа хэлж байгаа. Гэхдээ итгэгч бидний хувьд болохоор оршуулах ёслол нь энэ хүн эзэнд итгэх итгэлийн замаас сахин дуусгасныг нь тунхагладаг ёслол байгаа. Тийм байгааз. Бидний найз, бидний ах, бидний дүү энэ хүн эзэнд итгэх итгэлийнхаа замыг сахин дуусгасан юм а гэж. Хизээ нэгэн цагт хүн бүр ийм байдалд орохыг сануулах ёслол байгаа. Хизээ нэгэн цагт.
Тэгээд сургаалт төгс номонд бүр тийм хэсэг байдаг тий. Баяр наадамд очсноос оршуулах ёслолд очсон нь дээр гэж. Учир нь бид тэнд очихдоо ухаардаг. Энэ зүйл бас миний эргэн тойрон магадгүй миний хайртай хүмүүст хизээ нэгэн цаг тохиолдох нэ гэж. Гэхдээ биднэрт найдвар байгааг тунхагладаг ёслоо. Бид эзэн Есүс Христэд итгэдэг. Эзэн Есүс Христийн цусны үндснээр миний бүх гим нүглүүд өршөөгдөн уучлагддаг бөгөөд эзний нэгүслэр би үхэл тулгарсан ч гэсэн үхлийн дараа мөнхийн амьдрал би очих болно. Эзний мөнхийн улсад очих болно гэдэг итгэлээ бид нар оршуулах ёслоор тунхаглаж идэг. Мөн эзэн тэр хүний амьдралаар дамжуулан хийсэн үйлсийг нь бид нар эргэн харж эзэн бурхнаа алдаршуулдаг ёслол бол оршуулах ёслол ах нэ. За бүгдээрээ харъя. Сая ёслол гэж хэлсэн. Энэ хоёр ёслолын хувьд нэг нийтлэг шин чанар байгаа. Та нар маань анзаарч харвал ямар шин чанар байгаа вэ? Зарлан тунхаглах гэдэг нэг шин чанар байгаа биз? Оршуулах ёслолд олон хүн ирдэг. Олон хүн ирэх тусмаа ч сайн. Тэр хүний амьдрал үнэхээр утга учиртай байж олон хүмүүст үн цэнтэй байсан байна гэж ойлгож болно. Гэрлэх ёслол дээр бас олон зочид ирдэг. Тэр ёслол дээр бид нэр зарлан тунхагладаг. Тийм биз? Тэгвэл усан баталгааны ёслол байна тийм үү? Энэ ёслол бид нар яах гэж хийдэг вэ? Аврагдахын тулд хийдэг үү? Усан баталгааны ёслол бол аврагдахын тулд хийдэг ёслол биш байх. Усан баталгаа хийлгэсэн бол та аврагдана. Өвлийн дараа амьдрал мөнхийн амьдрал өгдөнө гэдэг тийм теологийн библийн ойлголт байхгүй. Эсвэл бид дахин нүгэл үлдэхгүй байхын төлөө хийдэг үү? Учир нь энэ ёслол бол засал биш. Засал биш байх нь шүү дээ. За хамгийн нэгдүгürt бид нар усан баталгааны ёслолыг эзэн бурханд дуулууртай байхын тулд хийдэг. Учир нь тушаасан учраас. Тушаалыг нь биелүүлж байгаа. Мөн би эзэн Иесусыг аврагчаа гэж хүлээн авсан. Би энэ замаар амьдрах болно гэдгийг олон гэрчнэрийн өмнө тунхаглаж байгаа ёслол байдаг. Намайг усан баталгаа хүртэж явах үед миний хувьд 2005 оны 3 дугаар сарын 8-ны Мартин баяраар одоо эзэн Иесусыг амьдралдаа хүлээж аваад хаврын үйлрэл байсан байна тий. Тэгээд тэр намраа усан баталгаа хийлгэжсэн байдаг. Харамсалтай дандаа итгэлийн хүмүүс л тэнд байснаас биш миний яг гэр бүлийн хүмүүсээс бол байгаагүй. Яагаад тэгэхээр одоо би миний гэр бүлд миний аав ээж гэх юм уу те яг хүндэтгэлтэйгээр оролцох хэвээр хүмүүс маань бол хараахан эзэн Иесус Христ итгэж амжаагүй хүмүүс байсан учраас. Гэхдээ би бол юу гэж боддог вэ гэхээр өөрийнхөө хүүхдүүдийг магадгүй усан баталгаа хийлгэж явах үед нь маш хүндэтгэлтэйгээр хандаж тий магадгүй цэцэг навч болж чин сэтгэлээсээ баяр хүргэнэ гэж боддог. Энэ бол одоо анхны үеийн итгэгч бидний мөрөөдөж хүсэж явах хэвээр хий зүйл байх нь шүү дээ. Анхны өөрийнхөө гэр бүлийнхээ хувьд анхны үеийн анхдагч итгэгч нарын хувьд. Учир нь энэ бол гэрлэх ёслол болон оршуулах ёслоос ч илүү үн цэнтэй тэр ёслол байх. Миний амьдрал ормонгоор иргсэн найзуудаа. Эннээс хойш би өөрийнхөө амьдрах цорын ганц замыг олсон. Энэ замаар би бүхэн хөлтлөө явах гэж би шийдэж байгаа. Тийм учраас та бүхнийхээ өмнө би тунхаглаж байна гэдэг ёслох нэ. Энэ зүйлийг эзэн Иесус Христ өөрөө үлгэр дуурайл болж биднэрт түрүүний ишлэлээр харуулсан тий. Энэ бүх зүйлийг одоо чи бит хоёр энийг хийжээж альва зөвхт байдлыг гүйцэлдүүлэх гэж байна гэж Иохан Баптист хэлсэн байх тийм. Зарим хүмүүс яагаад ч юм усан баталгаанд одоо оны ёслолд хийхээс татгалзаад байдаг. Жишээ миний хувьд нэг жоохон бодогдоод ирсэн зүйл маань бас тэгэл нэг ус мусанд ингээд шалт нороол тий. Нэх олон хүний өмнө гэл ингээд бас бодогдчихсэн нэр шүү. Жоохон тийм эвгүй санагдчихсэн гэсэн. Хүмүүс янз янзаар хүлээ авагддаг баг. Бас нэг зарим ойлголт өглөөний нөгөө юуны цаг дээр хүүхдийн цуглааныхаа багш нарт ярьж байхад болохоор
Усан баталгааны дараа сорилт их болоод идэг учраас төр азанжээ гэдэг яриа бас барьдаг гэж хэлсэн. Гэхдээ миний бодлоор усан баталгаатай баталгаагүй итгэж хүний амьдрал бол сорилтын амьдрал. Энэ бол бид нар яагаад гэвэл цорын ганц үнэн замаар явж байгаа. Энэ өөрөө тийм амархан зам биш. Усан баталгаатай баталгаагүй сорилтын замаар бид нар амьдарч байгаа гэж хэлмээр байна. Тэгээ тэрнтэй адилхан гэрлэх ёслол төр хэрвээ ингэвэл яах вэ манайхаа? Би чамд хайртай. Гэхдээ хоёлаа нэг зардал чирэгдэл хүндрэл болоод яах вэ? Хормын ёслол, гэрлэх ёслол бас хийгээд яах вэ? Энүүхэндээ зохицуулчих гэвэл энэ дээр бол манай бүсгүүчүүд аягүй санал нэгтэйгээр хэзээ ч тийм байхгүй гэж магадгүй хэлж магадгүй. Тийм бол урамгүй тийм ээ. Эмээ би чамд хайртай. Хүн хөтлө хамт явна. Гэхдээ энэ ёслолыг хоёлаа хөнхөн зохицуулъя гэвэл яах вэ? Эсвэл оршуулах ёслол төр манай хүн дажгүй амьдарчээсэн тий. Гэхдээ бүгдээрээ нэг сүр болоод яах юм бэ? гэж хүмүүс хэлдэггүй. Учир нь энэ ёслоод үн цэнтэй. Түүнтэй адилхан би эзэн Есүсийг аврагчаа гэж хүлээн авсан гэхдээ сүр болмооргүй байна гэдэг бол бас тийм таатай зүйл бас биш байх нь тийм ээ. За бүгдээрээ дээрх хоёр ишлээс санацгаая. Эхнийх нь баптизм хүртээ гэж хэлсэн байна. Тушаалын үгээр. Өөрөөр хэлбэл эзэн Есүс Христ итгэдэг хүмүүсийн хувьд бус хүмүүст ийг дагалдуулан эзэн Есүсийнхаа тухай ярьж ойлгуулан амьдралаараа харуулж тэдэнд ийг эзэн бурхантайгаа хоримлуулаа гэсэн үг юм болов уу гэж харж байна. Зарлан тунхаглуул гэсэн утгатай үг гэж бид нар харж байна гэсэн байна. Мөн зөвхт байдлыг гүйцэлдүүлэх буюу тэр хүний итгэлийн амьдралыг бүрэн гүйцэд болгохын төлөөх нэгэн алхам байна. Гэхдээ би нэг та бүхэн зөвөр ойлгоорой. Усан баталгаа хийчихэл юм бол таны итгэлийн амьдрал бүрэн гүйцэд болно гэсэн утга ердөөсөө биш шүү. Бүрэн гүйцэд болгохын тулд энэ зүйл хэрэгтэй гэсэн баг. Гэсэн үг баг. За усан баталгаатай холбогдлолтой бүгдээрээ Үйлс номны нэг томоохон түүхийг өнөөдөр хамтдаа хараад тэгээд өнөөдрийн эзний үг бол ерөөдөө өндөрлөнө. Тэгэхээр энэ түүхээс бүгдээр нэлээд их зүйлийг суралцаж авъя гэж бодож байна. За тэр нь Үйлс номын 8 дугаар бүлгийн 26-аас 39 байна. За би та бүхэндээ энэ Библийн хэсгийг жоохон нөгөө төсөөлөн ойлгоход амар хэлбэр байлгаж уншиж өгөхийг хичээе. Та бүхэн дагаад хараасаа гэж хүсэж байна. Харин эзний тэнгэр элч Филиппт босох тун Иерусалимаас Газ руу урууддаг замаар яв гэлээ. Энэ нь цөлийн зам юм. Тэрч босоод явв. Тэгтэл харагтун Этиопийн хатан хаан Кандакийн бүх сан хүмүргийг хариуцагч Этиопийн тайган амбан Иерусалимд мөргөл үлдэхээр ирээд буцсан явж байжээ. Бүгдээ төсөөлөөрэй. Цөлийн замаар тий Этиопийн хатан хааны тайган амбан буюу сангийн сайд нь нэлээд бас юм сүр бараатаагаар явж иж таарсан баг. Тэр тэргэндээ сун иш үзүүлэгч Исаяг уншиж яв. Исая номыг уншиж явсан байна тий. Филиппт сүнс тэргээ гүйцэн оч гэв. Гүйн очтол өнөөх амбан иш үзүүлэгч Исаягийн номыг уншиж байх нь Филиппт сонстов. Тэгээд түүнээс та уншиж байгаагаа ойлгож байна уу гэхэд тэр хэн нэгэн зааж өгөхгүй бол би хэрхэн чадах вүлээ гэд Филиппийг тэргэндээ суухыг гуйв. Түүний уншиж байсан бичвэрийн хэсэг гэвэл тэр нядлагдах хон мэт хөтлөгдсөн бөгөөд хяргачийн өмнө дуурахгүй хон шиг амаач тэр нээгээгүй юм аа. Тэр басамжлал, доромжлолд шийтгэгдсэн. Хэн түүний угсаатай хамаатай болох вэ? Учир нь түүний амь дэлхийгээс зайлуулагдсан юм гэсэн ажээ. Мөнх тайган хүн Филиппт энэ иш үзүүлэгч хэний тухай яриад байна? Өөрийнхөө тухай ярьж байна уу? Аль эсвэл өөр хэн нэгний тухай ярьж байна уу? Надад хэлж өгөөч гэсэнд Филипп ам найн тэрхүү бичээрээс эхлэн
Есүсийн тухай түүнд ярьж өгвөө. Тэд замаар явсаар устай газар хүрчээ. Тайган хүн хараач ус бай. Баптизм хүртэхэд болохгүй нь юу билээ гэв. Филипп хэрв чи бүх зүрх сэтгэлээрээ итгэвэл болно гэсэнд тэр Есүс Христ Бурхны хүү мөн гэдэгт би итгэж байна гэж хариулав. Тэгээд тэрээр тэрхийг зогсоохыг тушаан тэд хоёр ус руу орж Филипп түнд баптизм хүртээжээ. Тэд уснаас гарч ирэх үед эзний сүнс Филиппийг авч чадав. Тайган түүнийг дахин олж хараагүй хэдий ч баяр баясгалтайгаар замдаа гарч гинэ. Харин Филипп Азотод ирснээ мэдэв. Тэр Кайсарт хүртлээр дайран гарсан бүх хотуудад сайн мэдээг тунхагласаар явлаа. Үйлс номын 8:26-аас 39. Би нэлээд хэдэн хэсгүүдийг улаан өнгөөр тэмдэглэсэн байгааг та бүхэн анзаарсан баг тий. Сангийн сайд гэдэг хэсгийг бүгдээр харцгаая. Өөрөөр хэлбэл энэ үйл явдал дээр Этиоп гэдэг бүхэл бүтэн улсын сангийн сайд Ерүсалим хотод айлчлаад тэнд эзэнд хүндэтгэл мөрөөл өргөөд буцаж явсан байна. Тэгээд тэр хүн буцаад явж явах үед нь эзний дагалдагч Филипп тааралдаад түүнд Библийн судраас ойлгохгүй байгаа зүйлүүдийг нь зааж өгсөн, багшилсан байна шүү дээ. Тэгээд тэр хоёр эзэн Есүс Христэд тэр сайд хүн тухайн үед бол тайган хүн л гээд байгаа. Тэр үеийн сайд нар бүгдээрээ тайган хүмүүс байсан байж таарах гэдэг тийм тэр улсын. Тэгээд тэр хүн Филипп хоёр одоо устай таарсан учраас тэг сонирхолтой цөлд штэ. Цөлд устай таарсан учраас тэнд усаар угаалга хийж итгэлээ тунхагласан байна. За сангийн сайд гэдэг хэсгээс бүгдээр нэг зүйлийг бодцгаая. Өөрөөр хэлбэл хэн байхаас үл хамааран, таны нийгмийн гарал ямар байхаас үл хамааран, таны хийдэг ажил ямар байхаас үл хамааран эзэн Иесус Христэд та итгэсэн бол итгэлээ тунхаглан харуулаарай гэсэн санаа Библийн энэ хэсэгт явж гин гэж ойлгож болох болов уу гэж бодож байна. За цөлийн зам гэдэг хэсгийг улайсгсан байсныг та бүхэн харсан уу? За орчин үед хялбарчилсан байдлаар ингээд ус цацах байдлаар эсвэл толгой дээр нь жоохон ус асгах байдлаар гээд ингээд усан баталгааны ёслыг жоохон хялбаршуулах зүйлүүд зарим нэгэн чуулганууд дээр явагддаг. Гэхдээ энэ зүйл нь нэг тийм таатай зүйл биш байх гэж харж байна. Учир нь энд хэлэхдээ усан баталгаа буюу усан баптизмын угаалгын тухай ярих гэжсэн гэдгийг бид нар мэднэ, тийм контекст нь өөрөө. Гэтэл хаалтан дотор яасан бэ? Хотцож ирснээ цөлийн замаар явж байгаа штэ гэсэн бэ. Гэхдээ цөлийн замаар явж явах үед тэнд ус таарсан гэсэн. Цөл таарсан ус ямар шүү ус байх юм манайх. Говьд явж байгаад устаа таарч үтсэн хүн байна уу? Баян бүрд гэж ярьдаг тий. Устай газар байдаг. Одоо говьд явж байгаад. Гэхдээ баян бүрдийн ус бол нэг тийм сайхан цэвэр цэнгэг цэв цэвэрхэн тийм ус байдаггүй. Тэгэхээр цөлийн замд таарсан тэр хоёрын таарсан ус бол одоо сэлэг мөрөн шиг сайхан, туул гол шиг мэн сайхан, цэлэлцэл уралсан тийм гол байгаагүй хаа. Гэхдээ ус таарсан. Тэгэд усаар угаалгаж яагаад болохгүй гэж хэлсэн. Өөрөөр хэлбэл ёслол болсон хойно хормын ёслол тодорхой хэмжээний зориулттай байдаг шиг. Тэ? Альва ёслол зориулттай байдаг шиг зориулттайгаар энд хандах нь илүү таатай байх гэж бодож байна. За энэ бол гэхдээ миний хувьд нэг айхтар зөв буруу хариултыг тогтоогоод инхээс илүүтэйгээр энэ бол илүү таатай байх гэж бүгдээрээ ёсолж байгаа учраас тэ зориулт байх хэрэгтэй гэдэг утгаараа харах юм бол магадгүй тодорхой хэмжээний зориулт байх нь дэр хаа гэж бодож байна. Бид нар Улаанбаатар хотод туулгоолын хөвөнд байгаа хүмүүсийн хувьд бол зориулттайгаар хийсэн дээр юм болов уу гэж бодож байна. Есүсийн тухай түүнд ярьж өгөө гэж хэлсэн. Та Есүсийн тухай сонссон уу? Болохгүй нь юу вэ гэж хэлсэн байна те. Өөрөөр хэлбэл эзэн Есүс Христийн тухай сонсоод итгэснийхаа дараа тэр хүн ер нь болохгүй юм юу байгаа юм бэ? Өөрөө ийм гоё итгэвтэй хандлагаар хандчих тэр хүн те. Болохгүй юм юу байгаа юм бэ? Гэхдээ би итгэлээ тунхаглая л да гэж хэлсэн. Гэсэн чинь Филипп хэлж яасан бэлээ? Бас сэтгэл хөдлөлөөр хандхыг хүссэнгүй те. За
Чи хэрвээ зүрхэндээ итгэж байгаа бол болно гэж хэлсэн. Хэрв чи зүрхээрээ итгэвэл болно гэж хэлсэн. Сэтгэлийн хөдлөлийг нь бас дарж чинь те. Яг чиний гаргаж байгаа шийдвэр яг үндсэлтэй шийдвэр юм уу? Өөрөөр хэлбэл чи энэ бүсгүүд яг хайртай юм уу гэдэгтэй адилхан те. Би стах хормын гой хормын гээл босоод ороод ирэнгүүт нь яг чимхээр хайртай юу те. Амьдралаа үнэхээр зориулах уу гэж асууж байгаатай ялгаа байхгүй. Гэтэл тэр хүн юу гэж хариулсан бэлээ? Есүс Христ Бурхны хүү мөн гэдэгт би итгэдэг гэж хэлсэн. Тэгмэгц даруй тэргээ зогсоогоод тэр хоёр ус руу орж Филипптүнд түүнийг усаар угаажээ гэсэн байна. За энэ үйл явдлын дараа нөгөө сангийн сайд маань ямар нөгөө реакц гаргасан бэ? Баяр баясгалтайгаар замдаа гарчээ гэж хэлсэн байна. За миний бодлоор энэ хүний цааш үргэлжлүүлсэн зам нь зөвхөн Этиоп орох зам байгаагүй байх тий. Итгэлийн амьдралаар эзэн Иесус Христ итгэлийн амьдралаар өөрөөр хэлбэл гэрэлж байгаа хос хоёр ёслоо хийснийхаа дараачаар хуучныхаа амьдралаар амьдрдаггүйтэй адилхан энэ хүн зөвхөн нутгийн зөв хүлгийн жолоо залсан биш. Баяр баясгалтайгаар замд гарсан байна. Тэр зам бол би бол үнэн зам амь гэж хэлсэн эзэн Иесус Христийн замаар гарсан байна. Өөрөөр хэлбэл цөлийн тэр магадгүй шалбаагтай цөлийн тэр магадгүй нэг урсчихсан тэр голд хуучин хүнээ угааж орхичоод дахин төрж байгаагаа ухамсарлаад шийдвэр гаргаад явсан байна. Гэхдээ тэр хүний амьдралын зам тэр мөчөөс хойш ямар сорилтуудыг дуулж исэн, яаж амьдарсан тэр зүйлийг Библиэд бичээгүй. Мэдээж эерэг уралтай сорилтуудыг туулж хангалттай даваануудыг давж тэр хүн амьдарсан байх гэж бодож байна. Гэхдээ тэр хүн яасан бэ? Баяр баясгалтайгаар замд гарчээ гэж хэлсэн байна. Үүний дараа Филипп хатсан бэ? Үргэлжлүүлэн сайн мэдээгийг тунхагласаар л явсан. Тэ? Олон хүмүүсийг эзэн бурхантай хоригдлуулахаар замдаа бас гарсан. Энэ түүх хоёр янзын өнцгтэй байгааг та бүхэн харж байгаа бох тийм. За, иймэрхүү асуултууд байдаг. Усан баталгааг би амьдралдаа дахиад хийлгэж болох уу? Үнэхээр итгэлээрээ хийсэн ёслол юм бол та гэрлэх ёслолыг дахин хийдэг үү? Энтэй адилхан усан баталгааг та үнэхээр итгэлээрээ хийсэн юм бол дахин хийх шаардлага байхгүй гэж зөвлөх байна. Би юугийн ч ойлгохгүй явж байгаад усаар угаалгацсан шүү дээ хүмүүс байдаг. Хэрвээ тийм хүмүүс байвал миний бодлоор зөвлөх нь тэр сэтгэл зүйтэй юм да гэдэг чи дахиад угаалгацсан ч болохгүй юм байхгүй шүү дээ. Үнэхээр чин сэтгэлээсээ. Гэх мэтлэн усан баталгаатай холбогдолтой олон асуултууд байдаг. Гэхдээ бид нар миний амьдралын итгэгч хүний амьдралын байж болох гурван том ёслолын нэг, зарлан тунхаглалын нэг гэж үзэх юм бол тэр бүх асуултууд ихэнх нь байхгүй бол. Тийштэй гэдэг. Нэгдүгээр үн цэн нөгөөд нь усан баталгааны ёслол хийх үү, хийхгүй юу гэдэг юм бодогдохоо болно. Тэ? Гэх мэтчлэнгээр энд эдгээр зүйлүүдийг чухалчилж яриад өнөөдрийн эзний үгийг өндөрлөе гэж бодож байна. Тэгээд тун удахгүй 4-р сарын 20-ны өдөр эзэн Иесус Христийн дахин амьлсны баяр болох гэж байна. Тэгээд энэ баярын өдрийн мөргөлийн дараа өдөөс хойш бид нар усан баталгааны ёслол хийх гэж байгаа. Тэгээд та бүхэн маань үнэхээр за одоо миний цаг нь болжээ. Би зарлан тоглоё гэж бодож байгаа хэрэг хүн байвал чулууныхаа хин нэгэн ахлагчид эсвэл эсийн бүлгийнхаа удирдагчид мэдэгдээд, бүртгүүлээд
Тэгээд 4 сарын 20-ны өвдөөс хойш болох тэр ёслолыг үнэхээр ёслол төгөлдөр тэмдэглэж өнгөрөөхөөсэй гэж хүсэж байна. Би бол өнөөдөр нөгөө юугаа яах гээд усан баталгааныхаа ёслолын гэрчлэгээ байдаг шүү дээ. Тэрийг гэрчлэгээ одоо харуулъя гэж бодсон чинь гэртээ хадгалсан байсан гэсэн чинь офстоо хадгалсан байсан. Тэгээ өглөө мөрөглөөс өмнө авчиж амжсангүй. Тэгээд манай усан баталгааны ёслолын нөгөө гэрчлэгээ бас их гоё гэрчлэгээ байдаг шүү дээ. Өөрийнх нь гэрчлэлийг нь бичсэн зурагтай нэгэ. Тэгээд энэ бол үнэхээр гэрлэх ёслол шиг бидний амьдралын гэрлэх ёслоос ч илүү итгэлийнхаа амьдралыг эргэж байгааг миний амьдрал ингээд зөв замдаар гарсан. Найз нөхдөө, миний хайртай хүмүүсээ одоо ингээд би баяр баясгалтайгаар замдаа гарах нэ гэж тунхаглаж байгаа. Тэр ёслол байдаг бах нэ. За ингээд өнөөдрийн эзний үгийг тунхаглаж дууслаа. Тэгээ хамтдаа бүгдээрээ залбирцгаая. Эзэн бурхан минь ээ. Тэгээ бид нар үнэхээр таны үгэнд гарсан тэр Этиопийн сангийн сайд тэр амбан хүн шиг таны өмнө үнэхээр замдаа итгэлийн амьдралынхаа замд баяр баясгалтайгаар алхмаар байна эзэн минь. Энэ зам үнэхээр бартаатай, энэ зам үнэхээр туулж гарах сорилтуудтай. Гэхдээ эзэн минь тантай хамт алхах тэр замаар ямар ч сорилт, ямар ч хүнд хэцүү зүйлийг туулахдаа баяр баясгалтайгаар алхахын тулд эзэн минь та туслаач. Мөн энэ зааланд суугаад эзэн Есүс Христ итгэлээ ихээр хүлээн авч танд амьдралаа өргөсөн хэрнээ хараахан итгэлээ үнэхээр тунхлаж усаар угаалгаж усан батлага хийлгэж амжаагүй байгаа хүмүүс авал тэр хүмүүст үнэхээр зүрхнийхэн шийдвэрийг гаргаж үнэхээр амьдралынхаа нэгэн шин эхлэлийг тунхаглан зориулах тэр зориг магадгүй шийдвэр тэгээд тэр итгэлийг эзэн та өгөөч гэж гон залбирч байна. Таны мотор хамт байх болтугай. Эзэн Иесус Христийнхаа нэрээр чинь сэтгэлээсээ залбирая. Амен эзэн ээ. За баярлалаа.